Чухамдаа Монгол орны маань 408 зохисоос хүлэг бүхнийхээ жолоог хөдөө арал тийш залж, ахуй ёсоо дээдэлж, айр хэдийг нь сүгнэн их баярын уужим дэвсэгт олон мянган наадамчид хуран цугларч наадлаа. Хүчит бүхийн барилдааны долоогийн даваанд цэрэн тогтох аваргыг наймын даваанд мөнгөн арслан унагсан Баяр Азаан, есөн даваанд даян аварга Бат Эрдэнэтэй тунаж, дархан аварга Баян мөнх гоц мөргөлөө. Энэ жилийн хувьд одтой байгаа даян аварга маань зааныг унагаж үзүүр түрүүнд үлдлээ. Гэр чадлын аагаар эд гайхуулж яваа даян аварга Бат Эрдэнэ дархан аварга Баян мөнхийг өгдөг шороодуулж 26 насандаа улсын их баяр наадамд нэг жилд хоёр удаа түрүүлж дархан аварга боллоо.